Офшор гэж шуугаад байна. Энэ талаар таны бодол ямар байна вэ гэж асуусан байна. Офшор гэдэг үг бол эргийн гадна гэсэн үг л дээ. Одоо татварын тийм чөлөөт бүс. Одоо энэ телевиз, янз бүрийн одоо нийгмийн мэдээллээр нэлээд ярьж байгаа ийм асуудал байгаа. Бид нар энэ хууль тогтоомжоо чангатгах хэрэгтэй, хүмүүстэйгээ хариуцлага тооцох чиглэлд алхам хийх ёстой гэж бодож байгаа. Хамгийн эхний ээлжинд төрийн албан хаагчид офшор гэдэг тэр эргийн гаднах үйлчилгээ авахыг бид нар хориглох ёстой л гэж бодож байна. Төрийн албан хаагчдад ийм үйл ажиллагаа гаргахыг хуулиар хориглох ёстой, шийтгдэг болох ёстой гэдэг дээр бүр санал нэг байгаа. Цаашдаа Монгол энэ чиглэлд хатуу хуультай болох ёстой. Би зүгээр Баярцогтод нэг зүйл хэлж байгаа. Чи сонгуульд нэр дэвшихээ болио. Чи хариуцлага хүлээх ёстой. Чи өнөөдөр сайд хийгээд их хурлын гишүүн хийгээ явж байгаа чинь өнөөдөр чи Монголын төрийг муухай харагдуулаад байна. Ийм хүмүүсээсээ Монголын төр салж чаддаг байх ёстой гэж ингэж хэлж байгаа шүү. Энэ бол миний байр суурь. Энэ бол миний байр суурь, энэ хэвээрээ байх ёстой. Тийм учраас энэ хүн бол жишээлбэл нэгэнт өөрөө хүлээн зөвшөөрөөд ийм байгаа нь гарчихсан хүн бол дахиж их хурлд нэр дэвших ёсгүй л гэж ингэж л харж байгаа, ингэж л хэлж байгаа.